Өнөөдөр авилгатай тэмцэх олон улсын өдөр тохиож байна. Онгарсаар шүүхээс авилгын гэмт хэрэгт холбогдсон 19 албан тушаалтнд хариуцлага тооцсон байна. Хариуцлага тооцсон нь энэ боловч цаана нь шийдэгдээгүй хэрэгсэхгүй болсон авилгын гэмт хэрэгүүд олон байгаад хуулийн салбарынхан шүүмжилтэд хандаж байгаа юм а. Дэлхийн улс орнуудад энэ өдрийг авилгатай хэрхэн тэмцэж үрдүн гаргаснаа тайлгнадаг өдөр. 13 дахь жилдээ үйл ажиллагаагаа явуулж байгаа авилгатай тэмцэх газар авилгачдын учруулсан хохирлттой гэмт хэрэгүүдийг илрүүлэн шалгадагч за эцсийн дүндээ шүүхэн шатанд очоод хэрэгтнүүд ял завших тохиолдол өнөөдөр ч гэсэн байсаар байна. За иргэдийн шүүхэд идэх итгэл 40 хүрэхгүй хувьтай байгааг зөвлөгөөнд оролцогчдын төлөөлөл онцолж байлаа. Нэг бол тухайн шүүгч уур чадвар мэдлэг нь анхан шатнд ерөөсө байх болсон эсвэл дав залт шатн дээр энэ албан тушаалын гэмт хэрэгтэй холбоотой эргүүдийг авилгал албан тушаалын нөлөөлөлд авч эсвэл авилгал авч хин нэгэн нөлөөлөлд автснаас болж хэргийг хэрэгсэхгүй болох хүчингүй болох юм тохиолдол гэж. Энэ зүгт авах төр биш. Хялтан шатн дээр очихоор бас түр хялтан шатнд гаргасан гомдлын 50-60% нь байх болчтой. Сүүлийн 6 жилийн байдлаар бол дундчлаад аваад үзэх юм бол нэг 340 орчим шүүгч толбогдох 230 орчим гомдол шийдвэрлж байгаа. За өмнөх оныхоо үлдэгдэлтэн төр гомдлыг бол одоо нэмээд. За энэ онд бол 2019 оны 1 сарын 1-ээс эхлээд хүлээж авсан гомдол гэх юм бол өнөөдрийн дагавар бол 194 гомдол, 277 шүүгч толботой гомдол маань нэг бол хүлээ авчлаа бид бол шийдвэрлээд явж байна. Нөгөө талаас гэмт хэргийн шалтгаан нөхцөлийг арилгахад бодиттой үр дүндээ бүтээлчээр хамтран ажиллахыг хаа хаанаа анхаарч ажиллах нь зүйтэй байна. Нийгэмд анхаарал татсан, нийтийн ашиг сонирхлыг хохироосон эрүүгийн хэргийг мөрдөн шалгах хянан шийдвэрлэх чиглэлээр хуулийн байгууллагын хамтын ажиллагааг шинэ шатанд гаргахыг уриалж байна. Авилгын гэмт хэргийг шалгах шийдвэрлэх, шүүхэн шийдвэрлэх процессын хаанан доголдол үүсэж байна, хаанан ахиж байна, хаасан дутагдал байна, энийг хэрхэн цаашаа янзлах, зас сайжруулах вэ гэсэн олон улсын одоо экспертүүдийн дүгнэлт гарна. Энийг үндэслээд бид нар одоо энэ дээр цаашдаа ажиллах арга хэмжээгээ харилцан хамтын ажиллагааныхаа бас төлөвлөгөө, стратегийг бас гаргах ёстой юм байна. Хэргийн шийдвэрлэлт үр дүнгүй байгааг улс төр, за бизнесийн нөлөө, шүүхийн үйл ажиллагаанд тавих иргэдийн хяналт сул байгаатай холбон тайлбарлаж байна. За шүүгчнөрт оногдуулах хариуцлагын тогтолцоог чангадах нь зүйтэй гэж хуулийн салбарынхан үзэж байна. Амьсгалын гэмт хэргийн гүйцэтгэлийнхээ төлөө хүлээдэг хариуцлага зэрэг илрүүлдэг, тогтоодог механизмыг бол илүү боловсронгуй боловсны эцэст бол шүүгчийн цалингаа сонгодог ийм байдал бол хөргөстөн байгаа юм. Тэгэхээр мэдээж авилгатай тэмцэх газар прокурорын байгууллагын үйл ажиллагаа нэгт уялдаатай байж хэргийн шийдвэрлэл хэрэг одоо тэргуй хугацаанд шуурхай шийдвэрлэх тийм нөхцөл бүрдэнэ. Ерөнхийдөө хариуцлагагүй асуудал яригдаад байгаа. За энэ хариуцлага ингээд тойрч явсаар байгаад мөрдөгч буруутаа ч юм шиг, энэ дээр тавьжсэн прокурор буруутаа ч юм шиг, шүүх одоо баг эргээд бас буруутаа ч юм шиг ийм асуудлууд байна. Тэгэхээр цаашдаа бас энэ хууль эрх зүйн орчныг энэ чиглэлд нь бас илүү их сайжруулах асуудал харагдаж байгаа. Шудраг байдал ба нийтийн итгэл сэдэвт хуулийн байгууллагуудын нэгдсэн зөвлөгөөний төгсгөлд авилгын гэмт хэрэгт холбогдож байгаа төрийн албан хаагчдад оногдуулах ял шийдэгдлийг чангатах, улс төрчдөөс хараат байх, хахуул авсан хүнийг төрийн албан дахин томилохгүй байх зэрэг олон санал дүгнэлтүүдийг нэгтгэж засгийн газарт хургуулхээр боллоо.